Аялалтаа дэмжих чиглэлээр нийтийн албанд нийтийн болон хувийн сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зохицоос үүдэн зэрэг тухай хуулинд оруулж байгаа энэ өөрчлөлтийг бол дэмжиж байгаа. Ер нь өнөөдөр бол манай тулгунтсан асуудлуудад энэ аялалтаа холбоотой ажил албан тушаалаа ашигладаг. Улс төрд нөлөө өгөх хүмүүс өөрийн хамаарал өгөх улсуудад одоо тийм бав ихэд олгодог. Ийм одоо практик ийм одоо зүйл бол маш их болцсон байгаа. Тэгээ яг энэ чиглэлээр одоо яг ер нь энэ ийм хууль гарах нь зөвтэй дэмжиж байгаа. Зүгээр ямар статистик судалгаа байдаг юм болоо. Би ажлын хэсгийн ахлагчаас асуу. Ер нь улс төрд нөлөө өгөх хүмүүс яг энэ хуулинд орж байгаа өөрчлөлтүүдээр ямар одоо тийм тодорхой одоо шүүхээр тогтоогдож юм нотлогдсон ийм практик одоо шүүхийн практик гэж яддаг штэ тийм ээ. Яг энэ чиглэлээр одоо ийм практик байна уу, судалгаа байна уу гэсэн нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаар асуулт бол энэ Монгол Улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 2-р хэсэгт хүнийг үндэс, угсаа, хэл, арьс өнг, нас хүс, нийгмийн гарал байдал, хөрөнгө чинэ, эрхэлсэн ажил албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол, боловсролоор нь ялган гадуур хөл болно. Хүн бүр эрхцүү итгээд байна гэсэн нэг ийм заалт байна. Энэ заалтаа энэ хуулинд оруулж байгаа 21-1-3 зүйлүүдийн хэр зэрэг нийцэж байгаа вэ? Ажлын хэсэгт ямар өөрчлөлт орсны одоо надад ямар ч нэгэн материал ирээгүй байна. Би төслөөр нь ярьж байна л да. Яг энэ 14-р зүйлийн 2-р хэсэгтэйгээ энэ хоёр заалт маань ер нь хэр зэрэг нийцэж байгаа болов. Хууль нийцүүлж л одоо бид хуулиндээ өөрчлөлт оруулах хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо бас практикууд янз бүрийн практикт гарч ийн штэ тийм ээ. Хүний эрхийг зөрчсөн, ингэсэн, тэгсэн гэдэг. Ийм хоёр асуултанд хариулт авъя. Зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн, төсвийн байнгын орон дарга